네.
Господи. Чаялсно. Да там кем прямо загадки. Могу до сих пор дрин өнөдөр хурдтаанаар бас хоёр том асуудлыг хэлж байна. Аа хүмүүс нэг баг батар хөтлөлтөд холбоотой баг батар хүмүүс Монгол улсын нийт хүн амын 50% нь орсон сууж байгаа юм хэвээр харагдсан. Тийм учраас Улаанбаатар хотын асуудлууд их бий. Хөрсний бүхэлдлийн асуудал бий, агаарын бүхэлдлийн асуудал бий, төвчлэлийн асуудал бий. А энэ асуудлуудыг одоо шийдэх үүднээс Монгол улсын засгийн газар бол өмнө нь агаарын бүхэлдтэй бол тууштай зоригтой шийдвэрийн арга хэмжээ авсан үр дүн Улаанбаатар хотын агаарын бүхэлдэл болсон. Одоо Улаанбаатар хотод бас нэг асуудал тэр нь төвчлэлийн асуудал. Тийм учраас Улаанбаатар хотын төлөвлөлтийг хийх тулд хоёр шийдэл өнөөдөр гарч байна. Нэгдүгээр нь Монгол улсын үндэсний хөгжлийн газарт Тэнгэрийн тойрог төсөл буюу Улаанбаатар хотод одоо энэ хотын зам компаниас иргүүлсэн судалгаа шинжилгээний үндсэн дээр аа гэсэн юм зам барих асуудлыг шийдлээ. Энэ Тэнгэрийн тойрог зам бол 6-12 метрийн өндөрт нийт 13 км урттай, 2 уулсгалтай, 4 үгнээлтэй, төлбөртэй. Тэгээ 2 төвчлний ийм замын байгууламж болох юм аа. 27 орох гарах цэгтэй. За ингэснээр бол замын төвжирэл нь 46.5% буурна гэж тооцоо гарсан байна. Агаарын бохирдлыг нэг 20% бууруулна гэж ингэж үзэж байна. Уг гүрэн байгууламж гүрэн замын дагуу нийтийн тээврийн шугамыг бас давхар ашиглах боломжтой. Төслийн нийт хөрөнгө оруулалт 800 сая доллар. Нийтийн тээврээс нэг тээврийн хэрэгслээс 1 ам доллар буюу километр тутамд 15 центи хоромжтой 6 жилийн дотор зээл болон зээлийн хүүгээ нөхнө гэсэн ийм тооцоо гарсан байна. Энэ бол Монгол улсыг 2050 он хүртэл хөгжүүлэх алсын хараа 2050 шинэ бүтээн байгуулалт мөн нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчаас Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнд тусгагдсан ийм ажлын хүрээнд хэвдэж байгаа юм аа. За энэ зам яаж явах вэ гэхээр зэрэг сансрын аюулгүйн тойргоос зүүн дөрвөн зам уршаага Нарантуул цаашдаа Дүмжин гарав үндэсний цэцэрлэгт хүрээлэн тэгээ Хангуул дүүрэг тэгээд Нарны гүр Нарны гүрээсээ нааштаад Баруун дөрвөн зам Гэсэр сүм 100 айл гэж ингэж бүтэн тойрог байна. Тэгээ энэ тойргоор холбогдоход бол бас Монгол улсын нэг том одоо гүрэн замын техник эдийн засгийн үйлсэлж энэ том зам одоо ашиглалтанд орох юм болцоо боломжтой. За замын нэг онцлог бий. Энэ замын онцлог юу байх гэхээр зэрэг энэ зам болоод засгийн газар болоод орон нутгийн төсвөөс ямар нэгэн төсөв авахгүй. Концессор хийхэд зураг төсөл боловсруулах, барих, ашиглах, шилжүүлэх гэсэн юм нөхцөлтэй 25 жилийн хугацаатай ийм төсөл байна. За энэ төслийг бол хэрэгжснээр Улаанбаатар хот бүтэн нэг кольцотой буюу тойрог замтай болно гэсэн. За энэ бол автоцамын төсөл. За хоёр төслийг танилцуулъя. Энэ бол дэлхийн одоо олон орны хөгжлийн дүүжин тээврийн төсөл байна. Энэ дүүжин тээврийн төсөл бол Улаанбаатар хотод өмнө хэрэгжиж байгаагүй. За дэлхийн бол олон орны энэ дүүжин тээврийн төсөл байгаа. Энэ бол Нью-Йоркт байна, Москвад байна, Нижний Новгородд байна, Францд байна, Брестд байна, Колумбод байна, Туркийн Анкарад байна, Бразилийн Рио-де-Жанейрод байна. Энэ тээврийг хэрэгжүүлж байна.
Энэ бол Монгол улсын хөгжлийн Монгол улс болон олон улсын хөгжлийн ассоциац хоорондын санхүүжилтийн хэлэлцээрээ соёлхон батлагдсан энэ зээлийн хэлэлцээрийн хүрээнд хийгдэхээр болж байна. Нийтдээ 60.7 сая еврогийн өртөгтэй энэ зээлийн хэлэлцээр 40 жилийн хугацаатай жилийн хүү 1% хүрэхгүй 0.76% нэн хөнгөлөлттэй 12 жил зээлийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх ийм хөнгөлөлттэй зээлийн хүрээнд хийгдэр болж байна. За энэ ихний ярилцанд хийх зам маань бол маршрут нь Баян хошууны уулзвар, Ханы метрал, 3-4-р хоолын эцэс хөдөл нийтдээ 4.9 км ийм замын хүрээнд хийхээр болж байна. Энэ зам бол өдөрт нэг энэ замаар нэг 22,000 зорчигч тээвэрлэгдэнэ гэдэг анхны техник эзэмшиг үнэлдэг байна. Хугацаа нэг 16 минут байна. За буудал хооронд 1.6-аас 6 км байхаар ингэж хэлбэлэгдэж байна. За энэ зам бол нийтийн тээврийн үйлчлэгэнд нэг шин төрлийг бий болгож байна. Мөн нийтийн тээврийн үйлчлэгэний хөтлөмжийг үйлдүүлж байгаа. За байгаль орчны нөлөөлөх нөлөөллийг бууруулж байгаа. Агаарын бохирдлыг бууруулах, мөн автоцмын төвлөрлийг бууруулж байгаа. Улаанбаатар хот өнөөдөр бол бас газрын асуудал нэлээд хүн. Тийм учраас энэ хоёр зам бол хоёулаа бас өндөрт баригдана. За цамхагын өндөр бол 22-аас 110 м, хоорондын нь за 250-аас 700 м. За зогсоол хоорондын за 2-аас 6 км. За энэ нийт одоо зорчигч тээвэрлэх хэмжээ нэг кабинда бол 8-аас 10 зорчигч. За энийг бас өсгөх боломж байгаа гэж үзэж байгаа юм аа. Энэ бол 2020 оны 2 сарын 5-ны өдөр Бүгдээрэн Франц улсын засгийн газар сангийн яамаас Монгол улсын сангийн яамтай хамтарч жүүжин тээвэр нэвтрүүлэх зөвлөсөн санхүүгийн хэлэлцээр гэрэлсэн. Энэ хэлэлцээрийн хүрээнд бас хийх боломж олно хүрдэж байгаа юм аа гэдэг таасан. Тэгээ энэ бол Улаанбаатар хотын нийтийн тээврийг сайжруулах, хөгжлийг бууруулах нэг том алхам боллоо гэж таах юм дий хэлмээр байна. За энэ төсөл болвол нийтдээ нэг би түрүү хэлсэн 60.7 сая еврогийн зээлийн хүрээнд хийж байгаа гэж зөвлөлийн төвийнх нь. А нөгөө төл нь бол 800 сая долларын хүрээнд хийж байгаа. Энэ бол нөгөө зураг төсөл боловсруулах, барих, шилжүүлэх, ашиглах нөхцөлтэй 25 жил ашиглаад өгөх юм төсөл байгаа. За хэрэгжих хугацаа одоо 2-оос 3 жилийн хугацаанд барьж байгуулж болно гэсэн юм. Ийм ерөнхий эдийн засгийн үзүүлэлттэй байна. За өчигдөр бас тухай мэдээлэлтэй байх шиг байна. А өнөө өглөө бол Арифлотын онгоц 6 хүчил буу Улаанбаатар дуусан. За ингээд бол Монгол улс руу ирэх нислэгийн олон улсын нислэг бол зогссон. За одоо бид нар бол Москва, Турк, Солонгос, Япон чиглэлд гадаад харилцааны яамаараа дамжуулаад иргэдээ өөрийнхөө Монголын иргэний агаарын тээвэр МИАТ компани онцоор хадж авахар төлөвлөж байгаа. За энэ нь юу вэ гэхээр зэрэг элчин сайдын яамандаа хамгийн түрүүнд өндөр настай хүмүүс, жирэмсэн болон ялах хүүхдтэй хүмүүс, хагалгаа эмчилгээнд орсон бас тэнхэх шаардлагатай ийм хүмүүс, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсээ төрүүлж татаж авъя гэж тооцож байгаа. За ер нь бол Монгол улс бол иргэдээ уралдаж авна. Тэр бол ойлгомжтой. Гэхдээ бид нар бас одоо болцоо боломжоор нь татаж авнаа. Бүгдийн цөмийн татаж авах болцоо бол бас хэцүү. Одоо Солонгос улс чинь 48,000 монгол иргэн байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг яг энэ хүмүүсээ татаж авнаа гэсэн ийм өчтөр улсын онцгой шийдвэр гарсан. Тэгээд цаашдаа бол коронавирусын нөхцөл байдал гайгүй болчиход эргээд нислэг сэргэнэ. Энэ бол түр хугацаанд хязгаарлаж байгаа болохоос биш. Хилээ хаачиж байгаа асуудал бол биш. Хилээр бол ачаа тээвэр орж байгаа, тарамзын тээвэр явж байгаа. Тийм. Агаарын карго явж байгаа. Тийм. Хоёр 800 сая Америк долларын концессийн грегэр хийсэн
энд үндэсний компаниуд авах юм уу эсвэл үндэсний намын экспортлогоо том хэмжээнд олоолын хэмжээ бизнесийг явуулах юм уу? Жишээлбэл манай улсын хувьд 800 сая доллар гэсэн байгаа энэ бүрэн байгуулагдсан хийх асуудал. За энэ 60.7 сая евро бол нийт зээлийн өртөг. Одоо Монгол улсын засгийн газар олон улсын санхүүжилтийн корпорацтай байгуулсан зээлийн энэ хэмжээл 67 сая. Энэ зээлээс энэ гүрэн байгууламжийн эхний санхүүжилтүүд явна гэж тооцож байгаа. За энэ бол Францын технологиор хийгдэх ийм төслүүд Улаанбаатар хотод төлөвлөлт эдийн засгийн үндэслэл нь хийгдээд зураг маршрут нь хийгдээд явж байна. Төсөл нэлээд яваад ирэхийн алдал төслийн өртөг нэлийн нарийн тодорхой болж гарч ирж байгаа. Эхний санхүүжилт бол ийм очилтай. За хоёрдох нь тэр 800 сая доллар асуулт бол цэвэр концесс. Энэ яаж нэхэр хөрөнгө оруулалт гарах компаниуд нь сандаа ирүүлж байгаа байлээ. Ялангуяа Европын улсуудаас. Тэгээд энэ компаниуд яах вэ гэхээр зэрэг бид нэр зураг төслөө боловсруулъя, барьъя, ашиглъя. За тэгээд буцаагаад Монгол улсад хүлээлгэж өгье. Гэж ийм одоо нөхцөлтэйгээр концессийн гэрээний нөхцөлтэйгээр Монгол улс санал тавьж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр ямар нэгэн санхүүжилтийн бэрхшээл гарахгүй. За яг энэ зам бол төлөвлөлттэй зам. А энэ бол хоёрдугаар төвшний зам, хоёрдугаар төвшний зам. Тийм учраас энэ замаар явж байгаа тээврийн хэрэгсэл төлбөрлөж явна гэж тооцож байна. За баярлалаа.